За сайн байцгаана уу юу байцгаана. Аяллын дараагийн влог байна. Энэ удаа богинохон 4 өдрийн аял Тайланд руу явах гэж байна. Бангкок руу. Тэгээд аялахад өршөөл амархан болоод байна. Хил хязгаарууд нээгдэж байна. Бичиг баримтууд, шаардлагууд нь тэр илүү амар болж байна. Өрөөндөө хоригдсан хүн юу хийх вэ? Хоол захиалж идэнэ. Тэгэхээр ямар ч байсан нэгдүгээр 20-оос гарсан тест эрг байсан болохоор тэгээ өглөө 20-оос гарснаас хойш бахан ажил амжуулаад бахан кол мол хийж яагаад ашгүй одоо энэ бүсгүйтэй таарсан. Бид тэгээд дараачихаа буудалд ирсэн байна. Тайлбар бодлоо харуулъя. Тэгэхээр Тайландд ирээд буудлаасаа гараад нэг хонжин өглөөжингөө баахан уулзалтууд онлайн коллууд хийлээ хагасаа өдөр ч гэсэн хажуугаар нь ажил амжуулж байна. Тэгээд одоо айгуу гоё Тайландын үүсгэн байгуулагчтай уулзах гэж байна. Энэ Broccoli Revolution гэдэг махгүй хоолны газар ирсэн байна. Тэгэхээр ажлын аялал, амралтын аяллыг хийж явах үед бид нарыг анхаарах хэрэгтэй зүйл нь тийм ээ. Амралтан дээр хэдийгээр байгаа ч гэсэн цагийн хуваараа сайн даах нь чухал. Тэгээ одоо коллуудаа зохиож байна.